Тэрийн үйлчлэгэнд ялгуурлан гадуурхалт яг ямар хөө байдлаар түгээмэл илэрхийлж байна? За хамгийн чухал одоо энгийнээр хэлэх юм бол харваас хоёр өөр хүнд нэгэнд нь мэдээлэл чинь хүрэхийн тулд нэгэнд нь нэмэлт одоо үе шат шаардаад байвал тэр бол ялгуурлан гадуурхал тий. Жишээлбэл би эмнэлгийн үйлчлэгээ авахын тулд заавал хүнийг гуйжээж дээшээгээ шатрар гарах хэрэгтэй юм бол тэр ялгуурлан гадуурхалтны нэгдүгээр төвшин. А тэрийг хангахгүй байна гэдэг чинь эсвэлтгүй гэдэг чинь өөр ялгуурлан гадуурхалтны хоёр дахь төвшин. Энгийнээр хэлэх юм бол тэр байгаа. За жишээлх юм бол харваас ингээд үсгээ юмаа ингээд жижигхэн фондоор бичиж штэ тий. Энд чинь харин мотой хүмүүсийг ялгуурлан гадуурч хэлбэр мөн штэ тий. Энээс эхлэн гэсэн үг. А тэгэхээр өөрөөр хэлбэл ер нь зөвхөн төрийн үйлчлэгээ гэхгүй аливаа одоо хүнийг ажилд авахтаа ч гэсэн тий тэдэс тэдэн нас гэж зааж байгаа ч өөрөө насаар ялгуурлан гадуурч байгаа гэсэн үг. А хүнийг царай төрхөөр нь гадаа төрхөөр нь ялгуурлан гадуурч чинь царай ийм байх хэвээр ийм төрхтэй гэж ярьдаг тий нөгөө өндөр турхаа юу гэдэг лээ. Тэр чинь өөрөө хүнийг гадаа төрхөөр нь ялгуурлан гадуурч байгаа гэсэн. Тэр энэ өөрөө нөгөө хүмүүс өөрсдөө энэ намайг ялгуурлаа гэж гомдлохгүй байгаа шүү дээ. Гэтэл гомдлохгүй байгаа ч гэсэн тэр хүнд мэдрэмж нь үлдчихэд байгаа байхгүй. Тэгэхээр энийг хэмжих арга нь юу вэ гэхээр тухайн үйлчилгээ өөрөө ялгуурлахгүй байх хэрэгтэй гэдэг хуультай байх хэрэгтэй болоод байгаа байхгүй. Бүх хүн хуулийн өмнө тэгш хэрэгтэй байхгүй. А гэтэл хуулийн өмнө тэгш хэрэгтэй байна гэдгийг хүндтгэж чинь. Түр бол хүндэтгээд заасан. А гэтээ хүндэтгсэн юм хамгаалах хэрэгтэй, хангах хэрэгтэй. Тэр хамгаалж хангах үйлдэл нь тусгадаагүй байгаа байхгүй. Гол асуудал нь тэндэл байгаа. Тэгэхээр энэ асуудлаас үүдээд жишээлх юм бол Япон улс хараа бид асаа хуультай. Хөгжлийн бэрхшээлтэй хүнийг ялгуурлан гадуурхалтаас ангид байх хуультай. Хамгийн их ялгуурлагдж байгаа одоо хүн ам гэдгээр яг хуулиа гаргаж болж байна. Эсвэл эрэг утгаараа бүх нийтийн сайн сайхан байдлын тухай хууль гэж бас ярьж болж байна. Тэгэхээр бид нар энийг аль нь зөв байвал Монголын соёл, хүн амын ойлголт те менталитет тохиргоо гэдгийг олон талаас нь ярьж хийхгүй бол бас болохгүй болчиход байгаа гэсэн. Тийм учраас нэг хилцүүлэг бас өчтөр явсан. Тэгэхээр хилцүүлэг бол үргэлжлэнэ гэсэн. Ялгуурлан гадуурхалт нь яг ямар хүмүүс нь илүү төрөлдөж байгаа? Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс тий. За хамгийн их өртөж байгаа. Яагаад гэвэл бүх одоо үйлчилгээг авахын тулд хөгжлийн бэрхшээлтэй хүн бол үргэлж илүү шатыг дамжлага туулдаг. Дамжлага нэмэгдлээ тэр бол ялгуурлан гадуурхал гэсэн үг байхгүй. Жишээлх юм бол би өнөөдөр телевиз үзэхэд хэл ярианы одоо сонсохгүй байгаа юм чинь надад орчуулга хэрэгтэй байл шүү дээ. Энд чинь өөрөө би орчуулга шаардна гэдэг чинь өөрөө надад нэмэлт одоо юм хэрэгтэй болоод байгаа байхгүй. Тэгэхээр энэ өөрөө ялгуурлан гадуурхалтын үйлчилгээ тэгш биш байгаа гэсэн үг. А гэтэл та нар манай сувгийг өнөөдөр цацгалгүй үзчихэж магадгүй штэ гэж бодоод дохионы орчуулга хийчихэж байгаа бол тэр чинь ялгуурлан гадуурхахгүй үйлчилгээ гэсэн үг. Ер нь бол ялгуурлан гадуурхлыг олон улсад 13 хүртэл ангилдаг юм байна. За насаар нь, хүүсээр нь, бэлгийн чиг баримжаагаар нь, нийгмийн гарлаар нь, үндэстэн ухсаатаар нь, орлогоор нь, гадаад төрхөөр нь, эрүүл мэндийн байдлаар нь ингээд хүнийг ялгуурлан гадуурхдаг. За Монголд хамгийн түгээмэл бол ер нь үзэл бодлоор бас хүнийг ялгуурлан гадуурч чинь. Манай хууль яадаг вэ гэхээр хохирлын тооцоо гэдэг байгаа байхгүй. Би ингээд нүдэн дээр харагдсан хохирсон гэмцэн юм байхгүй болохоор би ингээд хүн намайг ялгуурлаад би ингээд ийм болцсон маяг ярьж чадахгүй тий. А тэгэхээр миний хэлээд байгаа санаа болохоор тэр үйлдэлийг нь хуульчлаа л гэдэг байгаа.